Одоо нөхөрлөлтөө ч гэсэн тий хайрладаа ч гэсэн ямар нэгэн нөхцөл битгий тавьж байгаа сай гэдэг үүднээс бас санаагаа тусахыг зорьсон. Тэгээд бодож байгаад хамгийн сүүлд нь одоо энэ үг байгаад одоо тэр самбар дээр харагдаж байгаа хүслийн дотроос одоо хайр хамгийн хүчтэй гэдэг. Тэгээд хайр гэдэг нь өөрөө юу юм бэ гэхээр одоо хүний тэр сайхан сэтгэл байна, одоо энэ хайр сэтгэл байна, энэ нандин зүйл бол ерөөсөө үргэлж одоо ундарч байдаг юм сэтгэлийн ариун булаг байдаг юм байна гэж бодож ариун булаг гэдэг нэрийг бас өгсөн байгаамаа. Тэгээд энэ зохиолын маань кино туужийг маань Нямлхаг байх уншаад ерөөсөө миний 480 нүүр бас одоо энэ туужийг ерөөсөө 3 үгэнд багтааж өгсөн. Одоо тэр нь юу гэсэн бэ гэхээр хэрэггүй тунгалгийн дээд ариун булаг гэд. Би энийг юу гэж ойлгосон бэ гэхээр хүүхэд насны тэр сэтгэл зүрх гэдэг чинь өөрөө ямар гоё хэрэггүй тунгалаг гэгэн цагаан те нандин байдаг юм бэ гэдгийг ерөөсөө ингээд базаад 3 үгэнд багтаагаад өгччтэй гэж бодоод байгаа. Ингээд